Сайн байцгаана уу амьд үллийн ахын дүүс өнөөдөр яг цагаан сарын шиний 3-ны өдөр та бүхэндээ сар шиний мэд твшүүлэн мнтэчлие. Тэгээ өнөөдрийнхөө номлолыг бүгдээрээ яг энэ Монголын монголчуудын маань хүндлэн дэдэлдэг цагаан сар болох баярын шиний 3-нд сонсох гэж байгаа нь бас онцлогтой байна. Тийм болохоор бүгдээрээ цайлпраад тэгээд сургаалдаа орё. Эзэн бурхан минь ээ тэгээ энэ өдөр та бид нарыг бас өөринтнь нүгийг сонсохоор өөринтнь махтанд дуулж алдаршуулхаар таны оршихууд баяр хөөр болж баярлахаар бид нарыг хамттан суулгаж агаад баярлала эзэн минь бид нар яг таны өмнө суугаад таны оршихуйн дотор баярлаж баясж таны дотор бид нар холь холь газар байгаач гэсэн таны дотор нөхөрлөн таны өмнө баярсаж цэнгхийг хүсэж байна эцэмээ. Тэгээд өнөөдөр та биднийг яг энэ Монголын цагаан сарын шинийн 3-р гарч ирж энэ монголчуудын хувьд бас нэг шин он эхэлсэн энэ жил Энэ онт энэ анхныхаа эзэн таныг магтан хүндлэх цоглаанд үрдөнтэй байлгаж өгөөрэ гэж танаас гоё эзэн минь. Тэгээд танд үнэхээр таалахыг эзэн та бид нартай хамт байж бидний дотор өөрийнхөө гайхамшигт үгийг өөрийнхөө гайхамшигтай орш хүн сүр жавхланг бид нарт мэдүүлж ойлгуулж өгөөрэ гэж эз Иес си нэрээр залбирлаа. За тэгээд бид нар захирагчд номыг угн үзэд явж байгаа. Тэгэхээр 20 дугаар бүлгийг үзэх байсан ч гэсэн өнөөдөр тэр бүлгийг ярихгүй харин цагаан сар болж байгаатай холбогдуулаад бас арай нэг өөр сэдвгийг ярья гэж шийдсэн байгаа. Тэгээд өнөөдрийн бидний ярих зүйл маань бас монголчууд бидний цагаан сар гэж тэмдэглэдэг том баярын маань нэг болох энэ нэгэн том баяр нь бол баг хамгийн том баяр маань ч гэж хэлж болохоор эн баяртай холбогдуулж гээд яг тэгэхэр монгол хүний хувьд монголчууд бидний хувьд юу гэж үзтгөө гэхээр хуучин он дуусах шин өнөө өгтж ээнаа шин жил гарч ирж гэнэ гэж үзтэг учраас хуучин өемийг ард нь орхиод хуучин ололт амжилтаараа бахархаж хуучин муу зүйлээ орхиж тэгээ бид нар шин өнөө баяр хөөртэйгээр ББ нэгэ хүндэлсэн, ББ-ндээ бэлэг сэлт өгж авалцсан баяр хөөргийн тийм сайхан цаг. Ахトゥ ураг садангууд уулзсан жаргадаг, тийм баярын цад болгож үздэг. Тийм болохоор өнөөдөр бүгдээрээ бас итгэгч биднэрийн хувьд ч гэсэндээ бас энэ баяр маань ямар утга учиртай юм бэ? Монгол хүн болж төрснөөхөө хувьд бид нар энэ баярыг бас яаж өөрснийхөө этгээлийн амьдралд тусгаж ах вэ гэдэг тал дээр ярилцъя. Тэгээд өнөөдрийн манд сэтгэв болохоор битдрийн та бидний итгэж үнэмшдэг та биднэрийн хүндлэн дээдлдэг тэр бурхны нэг гайхамшигтай мөн чанарын талар нэгэн тэр олон талст гэж үзэл бурхны мөн чанарыг маш олон талст олон сайхан өнгөлөг эрднийн чулуу гэж үзэх юм бол тэрний нэг талст нь болох бурхан бол гэрэл гэдэг энэ сэдвэр бүгд ээ ярилцъяа Тэгэхээр бид нар би яг хаан сартаа нэг нь толбогдуулаад бодож эхэлсэн учраас хаан сарын шиний нэгний өглөө юу болдгоо гэдгийг бодож исэн. Тэгээ шиний нэгний өглөө би өөр юу хийлээ гэд ингэ бодожохот өглөө босдгороо эрт босоод бас урагшаа урд баян зүрх уул руугаа харлаа л да. Яг мэдээж хүн тэгэл байгаль өртөнд чихээгээл харддаг юм чинь тийшээ харсан чинь тэр уулын маань ингирт Нэгэн хитэн машин харагдаж байна бас хүмүүс явж байгаа харагдаж байна. Нэг цөөн хитэн модтой газар бид яри арт талда. Тэгээд тэр модны иргэн тойронд машина тавьтсан хүмүүс явж байгаа харагдаж байна л да. Тэгээд би бодлоо за манай монголчууд чинь цагаан сарын шинэ нэгний нэг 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 өглөө одоо э, хээмэрл ундагаас сэрген хээмэртэй байна гэж одоо ургахын улаа нарыг тодорхой нэгэн нэг нэг нэг, одоо бас шүтэж бишirdэг уул ч юм уу толгодын дээр гараад ургахын улаан нартай золгоддог нэг тийм заншил байдаг. Тэгээд энэ зүйлийг хараад за энэ хүмүүс яг тэр ихе хийж байгаа юм байна да гэж харсан. Тэгээ бодоод үдсэн чинь итгэхч биднэрийн хувьд тэгвэл бас yaad гэмбэ. Бид нар энэ цагаан сарыг бүр хэрэггүйгээ тайдггүй нь мэдээж гэхдээ бас эндээс биднэрийн авах гээхин ухаанаар ханддаг зөвлөд байгаа. Тэгэхээр ихэвч бидний хувьд бол тэр, тэр хүмүүс яагаад ингэдэг вэ гэвэл одоо нэгэн таа хуучин жилэ өнгөрөөсөн шинэ жил нь эхэлж байгаа учраас энэ шинэ гарж байгаа одоо өхөржил жил ч юм уу, хулхан жил ч юм уу ямар ч жил байдгаар энэ жил бол өхөржил жил байгаа. Шинэ гарж байгаа жилийнхээ одоо бүхэн бүхэл бүтэн жилийн ажил үйлс явдал замнал одоо өөрсдийнхөө бүхий л зүйлийг одоо өнгөдтэй өөдтэй үр бүтээмжтэй хээмртэй цогц албоотой явахын тулд одоо энэ гайхамшигтай нар хүний амьдралд хамгийн их одоо ач холбогдол бүхий бас олон сайхан зүйлийг дандаа нартай зөвэрлдэг ачтай тустай зүйлийг нартай зөвэрлдэг тэгэхээр энэ нартай бас ингэж хүндлэн золгодог ёс байгаам бай А тэгэд итгэгч биднэрийн хувьд бол мэдээж биднэрт бас өөрийн гэсэн дагах дуурайх юм байгаа өөрийн гэсэн тусгах ах х зүйл байгаа. Тэгэхээр итгэгч биднэрийн хувьд бол мохур сүсэг гэж хэлж болох тийм зан үйл ёс чаягийг бид нар дагадаггүй мөр зүгээр гаргахч гэдэг юм уу тий. За одоо ингэдэ ургахын нартай энэ зологчих юм бол энэ жил айгуу сайн яввах аа гэдэг тиймэрхүү юмийг бол бид нар хийхгүй. Яагаад гэвэл биднэрт аль хэдийнээ биднэрт одоо биднэрийн гэрлэгээ явуулах бидний амьдралын өнгө төөд тө бүхий л зүйлийг мань хангаж өгдөг амид бурхан эзэн маанад бид нарт байгаа учраас бид нар энэ зүйлийг хийдэггүй юм аа. Тэгэхээр энэтэй холбогдуулаад бурхан яг юу гэж хэлсэн бэ гэвэл э, нэгдүгээр явах номын 1:5 дээр ингэж хэлсэн байгаа. Эзэн бурхан бол гэрл. А гэрлийн дотор харанхуу огт үгүй гэж хэлсэн байгаа. Тийм болохоор бид нарт бол ямар ч нарнас илүүтэй хурц гэрл болох тэр нэг юм байгаа. Энэ гэрл бурхан бол гэрл гэдэг энэ чанар. Бурхан нэг таласаа гэрл гэж хэлж байгаа. А нөгөө таласаа энэ гэрл нь өөрөө бурханы оршихын сүр жавхлан гэлтгэдэг. Тэгэхээр энэ сайхан зүйлийг бид нарт байгаа учраас бид нар одоо янз бүрийн зүйлээр өөригөө одоо нар нартай зolgомч гэдэг юм уу? Иймэрхүү зүйлийг хийдэггүй нь ойлгомжтой байгаа. За тэгээд энэ бурханы сүр жавхлан гэж хэлээд байгаа энэ зүйл маань юу гэж ямар зүйл юм бэ одоо бурханы гэрэл би бол гэрэл гэж хэлж байгаа бурхан бол гэрэл гэж хэлж байна а Есүс бас өөригөө би бол энэ ертөнцийн гэрэл гэж хэлсэн байгаа тэгэхээр бурхан өөрөө гэрэл бас Есүс өөрийгөө гэрэл гэж хэлсэн яг угтаа бол Есүс бурхан эцэг бурхан хуу Есүс бурхан ариун сүмс гурвал угтаа нэг чанартай нэг л гурваар оршдог нэг бурхан ухраас гурулангын бид нар гэрэл гэж ойлгож байна тэгэхээр бидний амьдралд энэ гэрэл ирсэн юм а Бид нар харанхуугаас гэрэл гэрэлдэг гэж хэлсэн бурхан бидний амьдралд хүчний давмгаална бид naast биш харин бурханы тэр гэрэл болох бурханаас өөрөөс нь байхын учир энэ зүйлийг хэлсэн тийм болохоор бид нар энэ гэрлийн талаар бодох юм бол бурхнаа бодох юм байна тэгээ бурханы тэр гэрэл маань бас нөгөө талара бурханы сүр жавхлан төлөөлж явдаг за жишээлх юм бол энэ хуучин гэрэний одоо дуулал номын 19-1 дээр хэлсэн байгаа. Би хуучин орчуулгаар хелие. Тэнгэрлэг бурхны сүр жахланг тунхаглаж огторгуйн түүний гарын бүтээлийг тунхаглаж байна гэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ ихний мөрөнд байгаа Тэнгэрлэг бурхны сүр жахланг тунхаглаж гэж хэлж байгаа энэ сүр жахланг гэдэг үг маань хуучин гэрэндээ еврей яг анх бичгэсэн их еврей хэлнэн дээрээ юу гэж байдггүй гэвэл кивуд л гэж байдаг. Квд л гэдэг нь бурхны сүр жавхлан буюу бурхны алдар суу яруу алдар гэсэн утгатай юм уу болж байгаа. Тэгэхээр тэнгэр өөрөө бурхны тэрхүү яруу алдрыг тэрхүү сүр жавхланг зарлан тунх хөрлөлдгийм байх. А огторгуу гэдэг нь бас тэнгэртэйгээ параллел одоо яг ижил үгээр ер нь болвол еврей яруу найргийн мань өөрөө дандаа ижил зөүлүүдиг дүрсэлж гаргах та ойролцоо утгатай ижил зүйлүүдийг хослуулаад да явцсан байдаг энэ тэнгэр окторго хоёр бол хослоод да явж байгаа а түүний гарын бүтээлийг тунхаглаж байна гэдэг нь одоо тэр сүр жавхлангын сүр жавхлангаар нь бурхны бүтээсэн одоо тэр бүтээлээс бурхны сүр жавхлан харагддгийм а ксийм зүйлийг хэлж байгаа. Тэгээ энэ дүрстлээд байгаа энэ хэсэг маань бол төнгөрт байгаа зүйлүүдийн тухай ярьж байгаа. Бид нар шөнийн тэнгэрийг харах юм бол маш хүчтэй сайхан гялалцходд байх, холи алс холи будагхан гялалцход байх. Ямар ч байсан тэр чигэрээ тэнгэр бол гялалцсан, гэлтгэнсэн маш гайхамшигтай, гэрэлн чимэгтэй юм шиг хар хилэн дээр девссэн цагаан гэрэлн чимэг шиг ялалцж харагддаггаа аа тэгээд бас биднэрийн сүүн цагаан гэрэлтэй тэрэл сар бас мандаж байдаг а өдөр харах юм бол биднэрийн шижир алттай монголчуудын зөвөрлж ярдэг алтан шар нар туяага гэрэлтүүлэн гийгүүлж байдаг тэгэхээр энэ бүхэн гэрэлтгчд ман бурхны сүр жагланг зарлж байгаа юм бэ бурхан ямар агуу юм бэ бурхан ямар гайхамшигт зүйлийг хийдэг юм бэ бурхан ямар сүрдмэр юм бэ гэдгийг л бид нарт илэрхийлж харуулдаг байгаа тийм болохоор би энэ дуулийн 119 дуулийн 19 дугаар бүлгийн энэ хэсгийг ер нь энэ бүлгийг бол би унших маш их дуртай цэжилж байсан дэхний үед одоо сэргэж байгаа. Тэгэхээр энэ хэсэг маань бол бид нарт маш том зүйлийг хэлдэг юм аа. Тэгээ борхоны сүр жавхлан гэж тэгвэл тэр нь юу юм бэ? Тэр хүмүүсийн хайгаад яваад байгаа одоо нар та цолгоод тэгээд тэгэ одоо тэр жилтэ өнгөөдтэй явна, цог золбоотой явна гэж хүсэж байгаа тэр зүйл чинь биднэрийн бурхан эзэн бол жинхэнэ гайхамшигтай тэр цог жавхаг жавхаа болох эзэн. Тэр гэрлийн эзэн, тэр гэрэл өөрөө, тэр гэрэлтгч тэр бас биднэрийн гэрэлтүүлэгч Тэр нэг юм аа гэдгийг бид нар эндээс харж болноо. Тэгээ бурхны сүр жавхлан гэдэг доктор яг юу юу багтдаг юм бэ? Би яг сүр жавхлан гэдэг үгээ бас өөрөө монгол хэлэндээ яг юу г илэрхийлдэг юм балла гэж бодохоор бас нэг тийм сайхан тодорхой хэлчиж чаддгүй. Тэгээд монгол дэлгэрэн тайлбар тойл бичгээс харж үзлээ л дээ. Тэгсэн чин сүр жавхлан гэдэг үгэн дотор яг ямар үгнүүд багтаад энэ сүр жавхланг яг бурхны хувьд үн сүр жавхлан илэрхийлж чадах вэ гэвэл Бурхан яг бид нар сүрж авахлан гэхээр хамгийн гол нь нэг цогтой, жолботой, өнгөтэй, өөдтэй ч гэдгийм үү тий. За яахан сүртэй ч гэдгийм үү тийм л байдлаар төсөөлөх ба. А гítэл яг Бурханыс тэр сүрж авахлан гэж кевүд кевүд ээл гэж хэлээд илох юм гэсэн үг л дээ. Кевүд ээл гэж хэлээд байгаа тэр үг мань өөрөө ямар утгыг дотроо агуулдаг вэ гээгүйл алдар суу буюу яруу алдар. За мөн хүч чадал. За мөн агуу чанар. За дээр нь цог жавха Хемер гэсэн ийм утгуудыг дотроо агуулсан ийм үг бай тийм ээ. Тэгэхээр бид нар энийг боллоо яг нэг үгээр монголоор орлуулад одоо гаргач иж орчуулછાд бас хэцүү юм л да. Тэгэхээр энэ мань юу гэсэн үг вэ гэвэл алдар суу буюу яруу алдар гэхээр бурхны одоо тэр олон түгсэн түгэмэл а нэрний одоо утга нэр алдарн а тэгээд дээр нь одоо яг ямар гавья байгуулсан юм юу хийдэг юм тэр бурхан чинь гээд ингээд олон хүмүүс одоо мэдж түгэмэл мэддэг таньдаг болсон тэр чанарын хэлж гин тэгэхээр одоо олон хүмүүс мэдх нь бол мэдээж өөрийнх нь бүтээл ялангуяа тэнгэр огтргуд байгаа тэр бүх зүйлүүд бол мэдхийн дээр мэдээд тунхаглаад суу алдар тэр яруу алдрыг нь тэр их алдар сууг нь тунхаглаад байгаа юм байна. Тэгвэл хүмүүс бид нарт хэр зэрэг тунхагладдаг w энэ зүйлийг гэж. За манай итгэгч биш Хүмүүс бол ерөнхийдөө байгаль дэлхий, байгалийн үзгедэл, сүртэ, байгалийн зогцтолгоо гэж яриад идэг. Харин биднэрийн хувь та биднэрийн хувьд амьд бурханаа таньсан хүмүүсийн хувьд энэ ярвалдар алдарсóгддаг маань юу юм бэ гэдгийг бид нар ойлгож авдаг. Мэддэг энэндээ итгэж найдаж баярладаг. За хүч чадал гэхэр ойлгомжтой энэ бол бурхан хэр зэргийн хүч чадалтай илээ гэдгийг бид нар зөвхөн тэр тэнгэр өгтгөд бүтээсэн бүтээлүүдэр нь тэр агуу том гарг ирэхс, тэр гайхамшигтай зүйлүүдэр нь бид нар хэр хүч чадал тайн биг тийм зүэр л хэлэхэд хэлэхэд биднэрийн хүч өнөндөө биднэр үг хэлхүрэхгүй хүч өрөхгүй ийм л хүч чадалтай нэгэн за агуу чанар гэх юм бол одоо орчлын ертөнцийн тэр хязгаарг агуугаар л бид нар төсөөлөх баг бүхий л орчлын ертөнцийн элхийг дүүргэн байдаг тэр агуу бурхан гэж байгаа шүү дээ зөвхөн энэ газар дэлхий биш тэгэхээр энэ агуу чанар гэдэг үл ямар мундаг юм бэ ямар агуу юм бэ гэж хэлэхэд бид нар тэр түүний хэмжээшгүй их том агуу болохыг бид нар бас Тэнгэр окторгүй сансар ертөнцийн дэлхийгэр одоо төсөөлж болно. За цог жоо ха хиймэр гэд ингэж ярих юм бол маш гайхамшигтай бие эхлэгтэй яг эрднийн олон талс та адил гэж хэлсэн байгаа. Тэгэхээр одоо тэр олон талстуудын өнгөлөг сүрж аха одоо маш гайхамшигтай хүний нүд гэлдмар баг энгийн хүний нүд одоо харахад хэцүү. Тийм гайхамшигтай хурц тод. Тийм л нэгэн гайхамшигтай гялалцсан зүйлийг санагдуулж гин. Тэгээд энэ саяны хэлсэн энэ бүхэн маань нийлээд одоо бурхны тэр сүр жавхлан гэдэг нэг зүйл болох юм аа. Тэгэхээр бурхны сүр жавхлан буюу бурхан бол гэрэл гэж хэлж байгаа энэ зүйл маань адилхан. Хуучин гiréний үед бурхан тэр өөрийнхөө сүр жавхлан өөрийнхөө оршихуйн төлөөлөл болгож хуучин гiréний израилчуудад үзүүлдэг байсан бага. За жишээлх юм бол маш их гитлэл номын одоо нэгдүгээр юу гитлэл номын 29-ийн 43 дугаар бүлэгээр юу гэж хэлж гинвэ гэх хэрэгэн гисэн байна. Тэнд Израильч юу Яавын тухай ярьж байна л да. Яа Тэнд би Израильчуудаар уулзаж миний сүр жавхлангаар тэр газар ариусгахдах юм а гэж хэлсэн. Ариус гагдах юм а гэж хэлсэн. Энэ мань оршуун асрын тухай ярьж байгаа юм. Яав өөригөө оршуун асрт байх тухайгаа ярьж байгаа. Дахиад уншия. Гитлэл номын 29-ийн 43. Тэнд би Израильчуудаар уулзаж миний сүр жавхлангаар Тэр газар ариусгагдах юмаа гэж хэлсэн. Тэгэхээр Яавыгийн саяны хэлсэн тэр сүр жавхлан гэдэг үгийн цаанаа тэр агугай хамшигтай бүхий л утга утгыг агуулсан тэр чанар юг төлөөлдөг w гэвэл өөрийнх нь оршхойг төлөөлдөг. А өөрийнх нь оршхой байгаа газар ариусгагддаг. Тэгвэл өнөөгийн шинэ гiréний бид нар яадаг w гэвэл өнөөдөр шинэ гiréнд одоо хуучин гiré биш шинэ гiréний уйд амьдэрж байгаа та биднэрийн хувьд бол өнөөдөр Бурхан хүүгийн хийсэн бурхан эцгэн даалгар өгөөд бурхан хүүгийн хийсэн ажлаар дамжуулаад бурхан ариун сүнс та бидний зүрхэнд нутгалснаар бидний доктор оршсноор та бид нар өөрсдөө бурханы агуу гайхамшигтай яруу алдар сүр жавхланг дотроо тэж яваа тийм хүмүүс болж байгаа. Эзний оршуу та бидний дунд байгаа бас та бидний доктор байна. Энэ бол эзний сүр жагхлан гэж саяны хэлсэн тэр гайхамшигтай зүйл та бидэнд байгаа байнаа. Тэгээ энэгээрэ дамжуулаад бид нар ариусгагданаа гэж хэлж байна. <coughs> Тэгээ одоо Ишая 6-гийн 3-дэр бас хоочин гэрэний хэлсэн байгаа. Өөр газар олон газруудад хэлсэн Ишая 6-гийн 3-дэр болохоор хүмүүс түүний цог жагхлангийн гэрллийг yaad гимбэ гэдгийг хэлсэн. Гэхдээ Ишая бол өөрөө иш үзүүлэгч Аяхамшигтай одоо бас бурханы илчилтийг хардаг байсан учраас одоо тэр өргөндөө бүхэл газар дэлхий эзний алдраар дүүрэн байна гэж хэлсэн баг. Эзний алдар гэдэг нь саяны тэр сүр жагслан гэдэг азүйл тэргээр дүүрэн байна гэж хэлсэн. Тэгэхээр өнөөгийн үед хүмүүс бид нарт бол эзний цог жагслангийн гэрэл тодорхой харагддггүй Гэхдээ бүтээсэн бүтээлээр нь бид нар харахад ойлгомжтой болно. А бас Бурхны үгийг сайтар тунгаан бодож нягтлан унших юм бол бол Бурхны сүр жавхлан гэж хумда юу болохыг бид нар ухаарах юм аа. Тийм болохоор би итгэвч болсон цагаас хойш Бурхны энэ гайхамшигтай сүр жавхлангийн яруу алдрын энэ агуу гайхамшигтай чанарыг яг л энэ чанар дотор би өөрөө оршиж байх юмсан. А энэ чанар бас миний дотор байсаар байгаасаа тэр Петрийн доктор төлөөлөл болгоод өгсөн ариун сүнсийг нь тэр гэрлийг нь бөхөөчихгүй байх юмсан. Тэр гэрлийг унтраачихгүй байх юмсан гэдэг дээр маш их ихчээдэг бас тэгж гуйдаг эзнес ца эзэмнээ та өөрийнхөө гайхамшигтай тэр яруу алдрыг тэр гайхамшигтай сүр жахланг миний амьдралд байлгасаар байгаарай. Миний дотор байлгаарай гэж гуйдаг. Ягаад ингэдэг вэ гэвэл би нэгдүгээрээс буруунтайгаа ойрхон байж өөрийнх нь доктор баярлаж баяссан амьдралаар гэрэл гэгээтээ цог хиймртээ золбоот амьдралаар амдэрмар байдаг. А нөгөө талар инснэрэ харамху ёртөнц рүү, харамху руу гэрлийг бас хүчтэй тусгаж харуулах гэрлийн ойлтыг дамжуулах, одоо гэрэл над руу туссан тэр сүр жахлангийн гэрэл нь надаас хайгаад бусад руу хурхийн төлөө. Бусад харамху амдэрж байгаа хүмүүсийн амьдралд хүрээсэ гэж хүсдэг учраас энэ гэрлийг хүсэмжилдэг юм аа. Тэгээд өнөөдөр энд Нэгэн тийм сэдвэр ярьж байгаа болохоор би Амид бүлийнхээ ахтус таанарыгаа Христдээ итгэвч ахтус таанарыгаа энэ сүр жахлалгийн гэрлийг бүгдэл амсаж үдсэн мэдэрсэн хүмүүс байгаа. Энэ гэрлээ бөхөөчлгүй яваарай. Энэ гэрлээ үргэлж гялалцуулж, үргэлж энэ гэрэл дотор амдраасаа гэж хүсэмжилж байгаа. Тэгээд өнөөдрийн ярьж байгаа зүйлээс бүгдээрээ яг би энэ гэрэл дотор байж гэнэ. Бурхан миний хувьд үнээр гэрэл мөн үү? Би Бурхан миний хувьд хин юм? Үнэхээр энэ хилэт байгаа гэрэл нь мөн үү? Миний амдирд гэрэл байна уу? А эсвэл би энэ гэрэл дотор амдирч байна уу гэж өөрөө нэг удаа шалгаж асуух хэрэгцээтэй. Яг тэгвэл би яг энэ номлолыг эхлэхээ өмнө бүгдээрээ хуучин амдиралаа орхиж хуучин жилийн хуучныг орхиж а харин шинэрийн жил юу хийх вэ? За яг энэ гэрэл дотор алхаж байгаа хүмүүсийн хувьд бол би энэ жил энэ ин гэрлээр хэр зэрэг одоо тос нимж гэрэлтүүлэх хинь хийнт эн гэрлийг тусах у хиний төлөө би эн гэрэл хурч очиосоо гэж залбирах у гэдэг дээрээ бас нэг тооцоотай ажиллаад залбираад эснийхээ дотор үгүй би хэр зэрэг үншиж ээсний гэрлээс хүртэх үү ах у ариун сүнсийг хэр зэрэг би өөрийнхөө дотор гэрэлдүүлэх үү бурхан хэр зэрэг надад ойр байх вөл би бурханд хэр зэрэг ойр очих у гэдэг ийм тал дээрээ нีлен бодож дүнэлт гаргаж шийдвэр гаргасаа гэж күссний үйднээс энийг ярьж байгаа. Тэгэд миний хувьд одоо тэрүүн ярьж хаад бурхны оршго оршхон асар доктор бурхны сүр жахлан байдаг гэж ярьжсэн. Тэгэд эннээс бас жишээ болгоод ярихд хуучин гэрээ шинэ гэрээ хоёроо соёлонгаас нь бүгд өөр нэг жишээгэ яриад явъя. Тэгэхээр мошэ бол яг одоо бурхны сүр жахлангийн гэрлийг яг өөртөө тусгаж авсан бурхнтай оршго доктор нь яг нүүр тулан ууйлцаж ярьдаг байсан тэр жишээ болсон итгэлийн нэгэн нэ баатар байгаа. Тэгээ маш их э, гэрчлэлийн 2 автан дээр эзний 10 тушаал өгсөн тэр 10 тушаалыг 40 тэчэ өдөр 40 шн ус чуулгу юм ч идлгүй байжж буулгаж авахта эзний оршгон гэрлэр нүүрнийх нь нарс туяран буцаж ирсэн гэж хуучын гэрэн дээр байдаг. Тэгээ уучын гэрэний гитлэл номын 34 29-с 35-ыг унших юм бол энэ хэсэг дээр яг мошөө эзэнтэй яриад эзний тэ оршхойн тэр сүр жахлангийн гэрэл дотор байж байгаа гэхтээ мошөөгийн арьснаас туяарын гэрэлд, гэрэлдчихсэн гэрэл туяаны тухай ярьж байгаа. Би 34-өөс уншив За би эхнээс нь 33-р он шии ингээд Мошэ гэрчлэлин 2 хавтанга байрсаар Синау уулаас бууж ирв. Яваатай ярьсанаас болж Мошэгийн нүүрний арснаас туяа цацрч буйг тэр өөрөө мэдсэнгүй. Гэтэл ахрон ба Израильчууд Мошэг хараад нүүрийнх нь арснаас туяа ийм цацрсныг үзэж түнд айртхоос эмээжэ гэж байна. Тэгэхээр ялж авахгүй одоо энэ гэрэл туяа бол зүгээр одоо энэ хуучин гүрэний ууын бурхны оршиход байжгаад ирсэн Мошэ одоо өнөөгийн шинэ гэрэний үед бид нарт ариун сүнс болох тэр бурхны бүр жинхэнэ өөрийнх нь төлөөлөл болсон нэгнийг бидний дотор өгсөн бидний амьдрал байгаа гэрл туяа хоёрын хувьд бол бас ялгаа байгаа. За яагаад ялгаа байна гэж би үздэж инёө гэхээр мошё яг хэсэг зуур тэгэж байжгаат Тэгэд дахиад бурхан таа уулзхаар явах үедээ хүртэл нөгөө гэрэл нь бүдгэрсээр хагаад бүдэг болчдөг учраас нүрэ бүтээдэг байсан гэж зарим тайлбар ярьдаг. А зарим тайлбардер болвол үгүй ч хэлдэгөө гэхээр гэрэлээс нь хүмүүс айгад ойртож чадахгүй байсан учраас нүрэ бүтээдэг байсан гэж ярьдаг. За аль нь ч байлаа гэсэн үнэхээр одоо бидний дотор бурханы тэр агуу цаг жавхлан сүр жавхлангийн гэрэл байх юм бол бид нар үнэхээр сүрдмээр бурханыг өөрсдийн амьдралаар амдэрлийг бүр сүрдэм гайхамшигтай болгож, сүрдэм цог жахлантай болгож, сүрдэм хээмртэй цоглог болгож бид нар хүмүүс харуулах боломжтой. Тэгээ бурхан юу гэж хэлдэг вэ гэхээр та нарыг гэрлээ битгий далд нуу гэрлийг хүн гэрэлтүүлэхийн тулд динг барьдаг юм аа. Ил тавиа гэж хэлсэн байдаг. Яг тэрнтэй адилхан бид нар энэ гэрлийг гадагш нь гаргаж хүмүүст туслах юмд л бид нарын өнөөдрийн итгэгч бид нарын амдэрлийн үүрэг байх хстай. Тэгэхэд нүүрэ бүтээдэг болсныг шалтгаан байна. За тэгээд дараа нь шинэ гэрэн дээр энийг юу гэж хэлсэн гэхээр ингэж хэлж байгаа. Бид шинэ гэрэний нэ... хоёрдугаар коринт номын 3-р 13-аас 18-дээс унший. Бид мосе шиг биш юма. Арилж буй зүйлийнхээ төгсгэлийг Израилийн хүмүүдэд харуулахгүй тул тэр нүүрэ бүтэлгэр халахлаа. Харин тэдний ухаан сана хатуурсан ажээ. Тэгэд яг энэ Эн өдрийг хүртэл хуучин гэрээг уншихад нь өнөөх бүтээлэг авагдлуу үлджээ. Тэр нь Христ доторд арилддаг байна. Христ доторд арилддаг байна. Энэ өдөр хүртэл Мосейг унших бүрд тэдний зүрхэн дээр бүтээлэг тавиастай байдаг. Гэвч Эзэнд хандж эргэх бүрд нь бүтээлэг авагддаг. Эзэн бол сүнс. Иений сүнс хаан байна. Тэнд ирхчлөө байдаг. Харин бид бүгд бүтээлэггүй нүрээрээ Иений альдрын тусгалыг тольдох мэт хараад түүний дүнд эзний сүнсээр алдраас алдарт өөрчлөгддөг гэж хэлсэн байเน энэ 2 дугаар коринт номын 3-р 13-аас 18-р хэсгийг би уншлаа тэгэхээр мошигийн нүүрэнд байгаа гэрэл бол төр зур байгаа гэрэл оршиход байжгаад гарахар нь бүдгэрдэг тэр гэрлийн тухай ярьж байна а тэгвэл өнөөдөр та бид нар харин бурхны ариун сүнсийг бүр яг таман биднээт барьцаалаад лацтаад өгчсэн тэр ариун сүнс бидний дотор байгаа харин зүгээр энийг гэрэлтүүлэх ү бөхөөхүү гэдгийг хувь хүн өөрөөл шийдэж өөрөөсөө шалтгааллах юм зүйл байгаа. Тийм учраас бурхан бол гэрл түүний дотор харанхуй огт үгүй гэж хэлж байгаа. Нэгдүгээр жоон, нэгдүгээр бүлгийн 5 дахь ишиллийн энэ үг тэгвэл бид нарт хэрэгвэн. Бид нар гэрлийн дотор явж гинэв. Та бид нар гэрлийг өөртөө тусгаж ариун сүнсийг бөхөөлгүү, гэрэлтэж чадчих гинэв. Бидний амьдрал гэрэлтэй байнуу, харанхуу байнуу гэдгийг гэхдээ өөртөөсөө асууя яг энэ ярьж ах хугацаанд бодол суугаах манайхан зарим нь би яагаад цул чуулганыхаа ах дүнэртэй нэгэн холбоотой байж иймэ э, тиймэ ярилцж залбирч эсвэл одоо Yern bol yeriltsoj uulzuhy gicheedeg giktee odo en covid 19s bolod bidner uulzoj chadakh uguuga chgsin bas zarimtain yanzuuri argar holbogdoj jgwa teged zguur chikhdels se tsurag sonsojokh zarim neg man bolu harankhud yavj jgwa baidal baina harankhud amdirj baina unkher christed itlegch khirne harankhud amdirj jgwa khomos bidni duundch baina bas gadn оо итгэвч ахд үз бусад чуулганы ахд үз дундч байна. Миний хувьд бас олон хүн таньж мэддэг холбоотой байдаг. Ерөнхийдөө одоо Христ итгэлийн амьдрал маань гэрэлгүй ариун сүнсийг бөхөөсөн үнэхээр нэг тийм харанхуу ийм байдлаар амьдрж байгаа явдал байгаад байна. А нөгөө талаар ягхоо бас бид нар зарим итгэгч нарын хувьд бол итгэгчдийн хувьд бол бас энэ гэрэл дотор амьдраад Бурхныхаа сүр жагланг хараад баясаад үнэхээр хүчрэх гээд энэ дотроо бурхан дотроо бурхныхаа гэрл дотор амдирж байгаа энэ гэрэл нь бусдад хүрж байгаа цасарж байгаа тийм хүмүүс ч олон байна. Тэгэхээр янз янз байгаа тийм болохоор манай ах түсээ та нар минь бодорой би гэрэл дотор байгаа бол гэрлэ яаж улам хурц тос нимж хурцоолох вэ? Яаж би бусдад хүрчүү гэдгээ саний харанхуй амдирж байгаа бол энэ харам хугаас гарахын төлөө хичээж зүтгэе. Хүнээс өөрөөс нь хичээл зүтгэл гарна. Тэрнээс үс зүгээр нэг за бурхан тэгж хаад нэг юм хийчихвэлгүй дэ. Би ингэж сууж хахад болно гэж үзсэн тийм идвэхгүй байдлыг эзэн бид нараас хүсдэггүй. Бурхан бид нараас итгэх зүтгэл гаргахыг хүсдэг байгаа. Тэгэхээр бүгдээрээ итгэх зүтгэл гаргахыг хүсье. Тэгэд энд ингэж байна. Бид бурхантай нөхрөлдөг гэж яриад харанхуй талахоос бид тудал хилдэг үннийг үлдэтгүү хажиг. Үнэхээр үннийг үлдэхгүй харанхуу далахад байвал харанхуй гэрэл хоёрт ямар нөхрөлл байх вэ гэж хэлсэн баг. 2 дугаар Коринт номын 6 дугаар бүлдэгтээр энийг ингэж хэлсэн. Харанхуй гэрэл хоёрын дунд хооронд ямар нөхрөлл байх уу гэж. Христ בליал хоёрын хооронд ямар тохиролцоо байх уу гэж хэлсэн баг. Тэгэхээр бид нар яагаад христ сэтгэлийн амьдрал маань олиггүй болчиход байгаа нь вэ? Яагаад бид нар нэг юм дотор ороод гаццсан юм шиг урагшаа ахиж өхөхгүй? таанийо гэдэг мал ийм л зүйлтэй холбоотой би харанхууд байгаа учраас би харанхуун үйлстэй юмнуудыг бурхнаас илүүд үзээд чухалчлаад байгаа учраас ийм зүйл байна гэж би ойлгодог. Тэгээд одоо би өнгөрсөн удаа нэг одоо энэ өнгөрсөн 7 хоногт боловда эн чинь нэг их эмгэнэлт үйл явдал боллоо шүү дээ. Талбай дээр 34 настай нэг сайхан залуу өөрийгөө одоо галдан шатаж амиа үгутглае. За учир шалтгаан нэг нь бол би мэдэхгүй ямар нэгэн шалтгаан байгаа бох. Гэхдээ хайрн залуунаас 34-наас өстой цэл залуу ид хийдэг, бүтээдэг, амжуулдаг, амьдрил гайхамшигтай ид ирчтэй, хүчтэй тэр үе дээрээ ингээд өөрийн хаймыг эгүүтэх шалтгаан нь юу эсэ? Тийм л зүйл хаrunхуй юм байсан байж таара тэр цаана. За яг тэр үертээ бас би нэг юм мэдээ сонссоо. Тэрний үг гэвэл Хоёр одоо нэгэн олны танил болсон хоёр сайхан залуу нэгний нүгөөгө хутглаад тэгээ нүгөөтх нь ам ам амгүй болчихжээ. Үхчих гидгийг мэдэнгүй тэ уг нь хална гэж хутглааг юм шиг байгаа. Мэдэнгүй тэ өөрөө өндрөөс унаад усрээд амь хорлоцон гэж ийм одоо мухаа гашуун мухаа харамсалтай, эмгэнэлттэй хэргээ мэдээг сонсож байгаа юм. Тэгэхээр эн чи юу хэлээд ийн вэ гэвэл харанхуй амьдрал гэдэг үл харанхуй амьдрал. Харанхуй амьдрал хүнийг үхэл рүү татаж цуглаадаг болохоос биш өөр ямар ч юм эндээс бид нар олж хүртэхгүй. Тийм учраас харанхууд явж байгаа одоо өөр эзний үгийг уншия. Харанхууд явж байгааг яаж мэдэх үү гэхээр эзний үгийг уншия гэхээр уншиж чадахгүй. Яруусаа уншиж чадахгүй уншаад халтраад явхгүй. За эзний цоглаан дэрээ сууя гэхэд чихний хажуугаар өвгнүүд нөнгрөөд нүүүүд яруусаа миний зүрх сэтгэл оюун бодолд тусахгүй. Шал өөр юм бодогдно. Эсвэл ирэхээс бүр хүчгүйдэд ирмээргү санагдаж өөр зүйл рүү яв. За бас тэрнээс гадна залбирыг ихнэ наама онгойж өгөхгүй нээгдэж өгөхгүй үг унахгүй маш хүчгүй тамиргүй амьдрал утга учиргүй гэрэлгүй гэгээгүй бүдэг бүдгэр ерөөсөө л яг Израильчууд юм бидний үздэй байгаа нөгөө захиргчид номын харанхуу үеий Израильчуудын амьдрал шиг тийм л юм итгэгч гээд байгаа хернээ ийм зүйл бид нар мэдэрдэг. Ингиж байгаа бол би харанхууд амьдэрж байгаа гэсэн. Тим учраас харанхуун амьдралаас энэ хоёр юмны дунд ороод гаццсан юм шиг амьдралаас одоо бүгдэрийн гарахыг хичээ. А гарахыг хичээхэд надаас шалтгааллах нэг зүйл би зөвхөн шийдвэр гаргах хэвээр, би зүрхээ зориулах хэвээр, би бурхны өмнө би гэрэлд гарья. Гэрэл жавхлан сүр жавхлан болох гэрэл болох бурхан минь гэрэл рүүгээ намайг оруулж аваач. Би харанхуу улсыг хажуу тийш нь тавигэ гэж ин шин гарж байгаа ухр жилдээ. Энэ монголчуудын хүндэлдэг энэ шин оноо ухтаж авсан энэ үедээ бүгдээ төгөл тэр харанхуу улсыг цааш нь тавиад би жинхэнэ гэрэл рүү эргэе. Бурхан минь намайг угаагараа, цэвэрлэрээ Би гэрэл дотор алхамаар байна. Би энэ онд энэ жилд би гэрэлтэй амьдмаар байна. Ариун сүнсээ сэргээрэ. Миний дотроос сэрэж босооч, гэрэлтэйч гэж бид нар хэлэх ёстой байна. Тэгээ ийм шийдвэрийг гаргаж ингэж хэлж байгаа гэж би ах дүүс та нарыга итгэж ийн хэрвээ гаццсан хүн байвал би бүр тэр үедээ манаа нэг итгэвч дүү манаа ингэж хэлсэн шттэ. Яг л тэр ардын дууны үг л үүлэ энэ маань яг үнэн шиг байгаан ихтгэх чинь хүн харанхуй амьдрал араа хараа ямар завланда хэцүү болчтгэе гэдэг юм хадны завсар хавчулсан халиуны сулцэг хөөрхий гэж энэ дууны үг гэж би бодlinejoin тэгэхээр үнэхэр л хадны завсар хавчулсан хаашаач гарах газаргүй болцсон юм шиг халиуны сулцэг шиг тийм хөөргээлтэй болцсон амьдрал ихтгэх хүний эзний гэрлийг авахгүй эзний сүр жавхлан дотор байхгүй кем нүгэлтэ харанхуун ажил руу их хэтэрхий их явснаас ийм байдалд хүрдгиймээ. Тийм учраас өнөөдөр гарах цаг нь байна. Энэ хавчуулсан газараас хадныхаа завсраас гарах цаг нь өнөөдөр байна гэж би томхоглож байна. Тийм учраас гэрэл болох бурхныг бүгдээрээ яг эзэн Есүс Христийн загалмаа дээр хийсэн ажилаар түүний бидний харанхуун зовлон төүлсийн төлөө харанхууд өөрөө орж эсхээсээ нэгэн удаа салж үнэхээр бидний харанхуун зовлонт байдлыг туулсан тэр зовлонтой ажиллаар тэр зовлонгоор дамжуулан залмаа дээр хийсэн ажлын хүчээр бүгдээрээ эзэн Есүс Христийн хийсэн ажлаар зүрхээ хоцлуулж хоцлуулаагүй хүндүүлээгүй атар онгон зүрхээ хоцлуулж зөөлөн өрвч инэрэнгү зүрх сэтгэлээр эргэж бүгдээрээ гэрэлд гарцгаая гэж би та бүхнийг уриалж байна. Тэгээд үнэхээр анх энэ номлол эхлэхэд цагаан сарын шинийг нэгний өдөр нар ургах нартай зологхор одоо гадаа от тэд тасхныо дээр бол олон хуй яв тим да би бас гэрээс харагддаг байсан надад мана байшингийн цонгоор одоо өнөөдөр баянзүрх хоолнас харагдж байна ингэж яв хоүмс хоёрхи харанхууд явж байгаа учраас тэдний мэн нарыг хүсэмжлэх нь аргагүй харагдж үзгэж байгаа юм тэдэрт нар л юм чинь харин түгэл тэрнээс илүү гэрэл гээгэ тэрнээс илүү сүр жагшлан тэрнээс илүү утга учир амьдралд өгдөг харанхууг гэрэл болгож чаддаг агуу хүчрэхийг сүр жагшлантай бурхны гэрэл доктор бүгдээрээ алгацгаая. Эзэн Иесус Христос-ыг өөртөө өмсөж, тэр гэрлийг өөртөөсөө цацруулъя гэж та бүхнийгээ уриалан энэ номлолыг дуусгая. Тэгээд та бүхэн минь итгээд гэрэл дотороо явж байгаа хүмүүстээ талархъя. Баярлалаа. Та нартаа талархъя. Бурхандаа талархъя. Үнэхээр гэрлий чинь хүмүүс олж харж байгаа. Хүмүүс та нарын гэрэл дотор алхаж байгаа гэж би хэлмээр байна. Хүмүүс ирж байгаа гэж хэлмээр байна. Өнөөдөр бурхан олон хүнийг, олон залбирж байгаа хүнийг чинь энэ гэрэл рүү авчирна гэж та бүхнийгээ бас урайлан зоригжуулъя. Тэгээд эцсийн хэлэхэд манай чуулганы эмэгтэйчүүд маш сайхан үлгэр жишээ болж байгаа. Дасгалыг өглөө болгон маш сайн хийж байгаа, орой болгон маш сайн хийж байгаа. Бийн тамирын дасгал хийхэд хүн ирүүл болж, би чиргэждэг, баяр хөөр зүрх сэтгэл дүүрдэг бол яг энэ та айлахнаар бас эзний гэрэл дотор явхад эзний үгийн гэрэл дотор явхад бид нарт бас сүнсний дасгал хийхтэй гэж би таныг уриали яг энэ биеийн дасгал хийж байгаа шигэ үргэлж өдр болгон алгасгүй эзний гэрэл дотор алахарай гэж та бүхнийг уриали энэ бол бидний сүнсний дасгал байх болно энэ бол бидрийн гэрлийн хүч байх болно эзэн Есүсийн нэрээр та бүхэндээ алдар магтаалык өргөж эзэн Есүс Христийн нэрээр та бүхнийгээ энэ ирж байгаа үхр жилдээ энэ ондо бүгд гэрэлтэж амьдрах болтойг бүгд үнэхээр дараа жилийн цагаан сарыг ухтахдаа би гэрэлтэж чадлаа гэрэлцэн ухраас бурхан надаар дамжуулаад ийм ийм хүмүүсийг гэрэлт гаргаж ирлээ харанхуй амьдралыг сүллээ гэсэн гэрчлэлтэй ухтах болтойг гэж өрөөн залбир્યા эзэн Есүсийн нэрээр залбирлаа да?